инженерийн хэрэгцээтэй цэвэр бөхрийн одоо системтэй болох асуудлыг ямар одоо үе шаттайгаар хийх юм бэ? Ялангуяа одоо бүх сумдуудыг ийм зөвлөгөө олгосоо болгомоор байдаг. Өрөнгөө аймаг гэхдээ 19 сумтай, тэгээ хүн ам олноо төвлөрсөн Уянг, Баталцын эдгээр маш одоо хүн ам төвлөрсөн томоохон суурин газрууд бол байна. Эдгээр одоо сумдуудыг инженерийн хэрэгцээтэй цэвэр бөхрийн системтэй одоо болгох ер нь томоохон хүн ам төвлөрсөн суурин бүсүүдийг бас хөгжүүлэх одоо асуудал дээр танай яамнаас ямар одоо бодлого баримтлж байна вэ? Сааш ямар үр дүн гарах вэ гэсэн нэг асуулт бол байна. Хоёр дахь асуудал энэ барилгын тухай хууль чинь ерөөсөөр хэрэгжихгүй юм аа одоо сайд. Хөгжлийн бэрхшээлтийн иргэдгийг энэ чөлөөтэй нэвтрэх нөхцөл боломжийг нь бүрдүүлэх гээд стандарт нь гарчихсан, холбогдох одоо хуультай одоо тусчихсан. Ялангуяа одоо шинээр одоо барилж байгаа нь орон сууц, офисын барилга байгууламжид хөгжлийн бэрхшээлтийн иргэд чөлөөтэй орж гардаг, нэвтрдэг байх шаттай одоо болгох боловсон одоо бас үйлчлэгээний ариун цэврийн өрөөтэй одоо болгоход ийм одоо ажлууд бол ерөөс үндсэндээ хийгдэхгүй юм аа. Энийг одоо барилгын зөвшөөрөл олгох тун ийм одоо чиглийн ажил байх хийгдэв зург тасалтанд тусаагүй болоод барилгын зөвшөөрлийг одоо олгодоггүй байх энэ хуулийнхаа одоо хэрэгжилтийг одоо хангаад энэ хөгжлийн бэрхшээлт иргэдийг нийгмийн амьдрал тэгш жигд одоо оролцох нөхцөл боломжийг нь бүрдүүлэх талаар онцгой анхаармаар байна. Энд дээр одоо ямар одоо ажил зохион байгуулж ахис гарах юм бэ? Гурав дахь асуудал би эхдүүд эдийн засгийн мянган орон дээр ярьсан энэ компани барилгын компани тусгай шүрэлтийн компаниудад анаах нэг ажилтаач одоо явуулж үзье явуулаач. Одоо ер нь тэр цүнхтэй тусгай шүрэл цүнхтэй хийдсэн компаниуд маш олон болсон юм байна. Тендер авдаг дандаа туслан гүйцэтгэл гэрээгээр хийдэг нөгөө төр чанартай чанаргүй ажил хийлээ гэхлээр бид өгсөн мөнгөнд нь багтаагаар хийдэг гэдэг ийм асууд ярих юм аа. Энэ одоо ажлыг нэг ажилтаач явуулаад тэгээд тэр хуульд өчсөж байгаа бол тэр тусгай шүлийн цуцралдаг. Магадгүй одоо зарим нэгийг нь харж хасаалтанд оруулдаг. Тендерт одоо оруулдаггүй одоо байлах гэдэг ийм хаана яг хариуцлагач болох ийм одоо ажил бол хиймэр байх. За гурав дахь асуудал бий гişүүд яриад байгаа нь газрын тухай хуультай холбоотой гор энэ хот байгуулалтын тухай хуулийг ярих хэрэгтэй гэдэгт бол санал болныг байна. Барилгын хот байгуулалтын тухай хууль тусдаа хууль харилцаа зохицуулаад байдаг. Газрын чинь энэ аймаг нийслэл сумын засаг даргын захирамжаар газар одоо олгох асуудал шийдэгдэж байдаг. Тэгээ одоо энэ Улаанбаатарынхаа энэ төвжирэл энэ үүтэ бид харалт энэ чинь хууль одоо хэрэгжихгүй хоорондоо хуулийн авцалтаа уялдаа холбоо байхгүй бол одоо холбоотой шүү. Тийм учраас энэ хуулийг бол хилцгийг нь бол дэмжиж гээ. Харин одоо танай яамнаас тэр залгуулаад их хурл намрын чуулганаар багтаагаад газрын тухай хуулийг оруулаад их боломж байна уу? Тэгэх юм бол газрын тухай хуультай хамтд нь одоо хилцээд анхны хилцүүлэгт нь бэлдээд одоо явуулъя. Ингэх юм бол энэ хууль хоорондын харилцаа холбоо уялдаа нэлээд одоо сайжирна. Ингэж л бид нар энэ газар зохион байгуулалттай холбоотой асуудал, дээр нь хот хөлтэй холбоотой асуудал эмх цэвцэндээ ороод нэг одоо голдрилдээ ороод явах юм одоо боломжтой. Ийм одоо боломж бололцоо байна уу? Тэгвэл одоо газрынхаа хуулийг оруулаад ирвэл хамтад нь одоо ингээд үргэлжлүүлээд анхны хэлцүүлгүүдийг хийгээд ингээд явъя гэсэн ийм байсууртай байгаа. Ямар та нар одоо тийм боломж байна уу? Ямар одоо бас юу гэж одоо бас үзэж байна гэсэн ийм бас асуултанд хариулт авъя. За. Хэн хариулах вэ? За Мөнхбаатар сайд хариулъя. 85 дугаар микрофон. Чин зөв гишүүний асуултанд хариулъя. За сумдыг сумын төвөөрөө бид нар бас Дөрвөн аймгийн нутгийн суурьшлараа төвлөрлөөр нэгэд бас бид нар судлаад байгаамаа. Сумын төвд байгаа хүн ам нэмэгдэх тусам тэнд зөв тооцоолж, зөв инженерийн шугамжилж хийхгүй бол өнгөрсөн бид нарын нэг алдаа бол нэг 20 гаруй сумд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар тэгштгэл 5 тэрбумаар мөнгө тавьчихдаг. Сумын төвийн хүн ам их багагаар үл хамааран бага үйлдвэрч ашиглан зардал их гараад байна. Тэгэхээр бид нар ингээд хүн амын тоодоо ойл бол 1000 2000 4000 гэдэг одоо жижиг зургууг хийгээд дараа дараагийн улсын төсвийн хөрөнгө оруулалт хийх нь ажлуудтайгаа бид нар тэр жижиг зургийн дагуу явуулъя гэсэн ажлуудыг бид нар эхлүүлээд явж байгаа. Зарим аймагуд нөгөө татаас төлдөггүй аймагуд бол ихэнх сумудаа бас инженерийн шугамжууд холбогдсон аймагуд байгаа. Тухайлбал Орногов. Тэгэхээр бид нар энэ сумдуудыг одоо бас бодлогыг гаргуулад улсын төсвөд суулгуулад холбох ажлуудыг дистрикт хийгээд явна гэж бид өхөн ойлгож байгаа. Таны хэлж байгаа тэр барилгын хуулийн хэрэгжилтэнд одоо үнэхээр бас
энэ хэрэг хот аймагуд байгаа энэ барилга захиалагчийн газруудаараа бид нэр барилгын хөдөлгөөний төвөрөө тавьж үнэхээр одоо хөдөлгөөний мэрэгчдийн иргэдийнхээ энэ асуудал хандахгүй бол бид нар нэг хуулинд хэрэгжилтэнд хяналт тавихгүй байгаа асуудлыг бас эрчимжүүлэх гэж бодож байгаа юм аа. Үндсэндээ тэр бэрхшээлийг бид нар өөрсдөө эрилүүлээдэг учраас ойлгодоггүй. Тэгэхээр би бас энэ асуудлаар мэрэгжлийн хяналтын ерөнхий газартаа хамтарч энэ асуудлаар нэлээд шалгалт явуулж энэ зургаас нь ихсүүлээ зургийн дагуу хийгдсэн байна уу? Энэ асуудлуудыг нэлээд эмхэлцэж ойлгоё гэж бодож байгаа. За одоо манай салбарын хувьд бүх тусгай зөвшөөрлөө төрийн бус байгуулагдаа өгсөн хамгийн либералны салбар байгаад байгаа юм аа. Манай барилгын хөгжлийн ассоциац төрийн бус байгуулаг бол барилгын тусгай зөвшөөрлийг өгж байгаа. Тэгээд одоо бид нар энэ ассоциацтайгаа сүлжээд бид нар яриад энэ цахимжуулах ажлын хүрээнд ер нь энэ тусгай зөвшөөрлүүдийг цахимжуулах асуудлыг хоёр талдаа ярьж байгаа. Ялангуяа барилгын салбар тохиолдог асуудал нь инженер техник ажлын давхцал байдаг. Нэг нийгмийн даатгалын хор системтэй холбоотой бол үндсэндээ бас нэлийн эмхэрэг янзтай байна гэж бид нар одоо хоёр талдаа нэг хэсэг барилгын хөгжлийн төвд манад мэдээллийн датасан ассоциацид байсан бол одоо мэдээллийн сангаа нэг болгоод тэгээ нэгэ цахимжуулчул одоо тэр тоо нэлээд багасх юм биш. Энэ одоо ийм Монголын хүрээнд бид нар одоо энэ асуудлуудаа бас шийднэ гэж ойлгож байгаа. За газрын тохиол хамгийн одоо монголчуудын маань нүүдэлчдийн маань одоо хамгийн эмзэг 2002 оноос хойш хууль байгаа багцуул байгаа газрын ерөнхий хууль ингээд олон багцуултайгаа. Тэгээ бид нар үжил баримтлын одоо хууль зүймаар батлуулаад одоо 11 сар засгийн газарт өргөн барьж байгаа. Засаг дээр нийлээ бэлчээрийн харилцаж маш олон харилцаанд орж ирж байгаа. Газар олголт тухайн одоо ер нь засаг даргууд олгоод тусгай хамгаалалттай газрынхан олгоод энэ газрын олголт хийж байгаа нийт эдийн субъектууд байгаа. Тэгэхээр яг үндсэндээ бас гишүүдийн яриад байгаа бол үндсэндээ газартаа хот төлөвлөлт уйлж явахгүй бол газар зохион байгуулалт нь төрүүлээд яваад буруу олголтоо явуулж араас хот байрн гэдэг бол хүндрэлтэй. Бидний үед ийсэн нэг асуудал сүүлийн харин жил хэдэн жил гад тухайн сум нийслэл. За одоо Баттамөр гэшин.